Тодруулах ярилцлага үзэгч та бүхэнд хүрж байна. Тэгэхээр манай өнөөдрийн тодруулах ярилцлаганд хөдөлмөр халамжуулалтын газрын хэлтсийн дарга гурамтын оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр өнөөдөр бас аймгийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зөвлөлийн салбар зөвлөлөө одоо хурал басан байгаа. Тэгэхээр энэ хурлаар бас ямар асуудлыг авч хэлцээ. За өнөөдрийн ээлжил туралдаанаар бол орон нутгийн онцлог хэрэгцээнд нийцүүлсэн зорилттой төсөл гэдэг тийм төслийн одоо санхүүжилтийг батлах, мөн чиглэлийг батлах юм хурлаа хийлээ. За энийг баталж яагаад баталж байгаа юм гэвэл бид баталж энэ орон нутгата батлаад салбар зөвлөөр батлуулаад тэгээ хөдөлмөр халамжуулалтын ерөнхий газарт хүсэлтэд явуулна. Тэгээ хүсэлтийн дагуу санхүүжилт ирэх ийм чиглэлтэй ажиллаж байгаа. За ер нь бол чиглэлийн нь бол бид сая ярилцаад бол за гарааны бизнес бас дэмжих, дээрээс нь бас эрчимдсэн мал аж ахуй фермерийг хөгжүүлэх, за сүүсүүн бүтээгдэхүүн босруулах, дээрээс нь бол мал эмнэлгийн чиглэлээр бас малыг эрүүлжүүлэх, за хөдөө орон нутагт бол бас хүнсний үйлдвэрлэлийг нь орон нутагт нь хөгжүүлэх гэх мэтлэнгээ 8 төрлийн чиглэлийг бол батлаа. За тэгээд нийтдээ бол нэг 300 сая төгрөгийг хөдөлмөр халамжуулалтын ерөнхий газраас үсгээр олж хурлаар батлаа. За урд онуудад бол 18, 19 онуудад бол бас нэг 200 сая төгрөг бол ирж ирсэн. За энийг бол бид яг иргэдийн бол хүссэн хэмжээнд нь чиглэлийн дагуу ингээд олгож ирсэн. За ер нь бол иргэнд бол 5-аас 20 сая төгрөг, за аж ахуйн нэгжид бас 100 сая төгрөг байх. Ийм бол чиглэлтэй. Гэхдээ бид бол орон нутагт тийм 100 сая төгрөг гэж бол олгож байгаагүй. Зөвхөн одоо 10 сая, 20 саяд нь багтааж одоо төслийг бол олгож ирсэн. Тэгэхээр өнгөрсөн жилүүдэд яг энэхүү одоо төсөлд хамрагдсан хичнээн иргэд байдیں۔ Аж ахуйн нэгж байгууллага тэгээд иргэд манд бас хэдэн ажлын байрыг одоо шинээр бий болгосон юм лээ. За 18 онд бол 29 иргэн аж ахуйн нэгж байгууллагад 200 сая төгрөгийг олгосон. За тэгээд нэг 51 ажлын байр бий болсон байгаа. За байнгын ажлын байр бий болсон. За 2019 онд бол 34 аж ахуйн нэгж байгууллагад олгосон. Мөн 200 сая төгрөгийг олгосон. Ингээд 30 гаруй 41 ажлын байр бий болсон байгаа. Тэгэхээр энэ та бүхнээс одоо өнөөдрийн хуралдаанаас гаргасан шийдвэрийг эрхээ газар руу хөрвүүлнэ гэж байна. Тэгэхээр эргээд хариу нь хизээ ирэх үү? Иргэдтэй бас яг энэ талаар мэдээллийг мэдээж одоо авахыг хүсэх юм бол хаана хандах хэрэгтэй юм лээ? За ерөнхий газарт бол ингээд бид яралтай алдан тоот бичгийг бол хөргүүлнэ. Тэгээд хариуг бол 5 сард багтааж хариу ирэх багт санхүүжилт ирэх багт тийм бол эренгүүт нь бол бид бүх хэл мэдээлэл хэрэгслэр ил тод түргэн шунхай зарлж төслийг хүлээж авах бүхийг зарлана. За ер нь бол энэ төслийн онцлог нь бол хүүгүү барьцаагүй тэгээд харин батлан дагчтай олгодог ийм төсөл байгаа. Тэгэхээр өнгөрсөн өмнөх жилүүдийнхээс энэ жилийн одоо төсөл хөтөлбөрийн маань онцлог нь бас юу байгаа юм лээ? За түрүү онууд бол ерөнхийдөө л одоо бас нэг өрхийн үйлдвэрлэл, за одоо манайхан голцоохон л нөгөө ойдол, гутал, өсчин ийм чиглэлийн нэг мал аж ахуй, гоо сайхан, авт засвар гэл ийм төслүүд л хэрдэг. Энэ жилийн төслийг бол арай томоохон чиглэл батлуулж байгаа учраас яг энэ чиглэлийн дагуу төслийг хүлээж авна. Ерөнхий газраас ч гэсэн ерөнхийдөө бол жоохон томоохон тийм үйлдвэрлэл, боловсруулах үйлдвэрлэлийг дэмжих чиглэлийг бол төлхөө баримтлахыг бол бас чиглэл болгосон байгаа. Тэгэхээр 8 чиглэлд за ямар одоо шаардлагуудыг ерөөхдөө бас хангасан байх хэрэгтэй юм болоо төсөл бичиж байгаа хүмүүс маань. За одоо бол яг тийм шаардлага гэж бас ерөнхий газраас бол бичиг бол ирээгүй байна. Түрүү онуудад бол яг энэ дээр бол нэг нас одоо түрүүний нөгөө манай хөтөлбөрүүдийн санхүүгийн дэмжлэг дээр бол яг нас заасан яг одоо орон нутгийн байх хэвээр нэлээд тийм шаардлагууд тавигддаг. За энэ дээр бол одоогоор бол яг юу нь бол ирээгүй байна. Яг тавигдах шаардлага нь бол за ирсэн тохиолдлууд зарлж мэдээлэл хэрэгслэл иргэдэд хүргэнэ. За баярлалаа. Ингээд ирэх үзэгчтэй манай өдрийн тодруулах ярилцлагын төрөд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.